Мэдээлэл хүмүүдэд өгчтэй шинэхэн өглөө Кобиё цайн нэвтрүүлгээр эхлүүлж аваад өгч та бүхэнд шинэхэн өглөөний мэнд төргий. За Кобиё цайн нэвтрүүлэг маань сонирхолтой ярилцлага болон онц сонирхолтой мэдээллийг та бүхэнд хүргэдэг байгаа. За манай студиуд өнөөдөр энэ зочноор Монголын зохиолч Дэвлийн гишүүн, зохиолч Дэмрэлч Амцын Төмөр очир ярилцж байна. Сайн байна уу тэнд өглөөний мэнд төргий. Аа сайн байна уу. Өөрчлөж өглөөний мэнд бас телевиз үзэгчтэй энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За зохиолч хүний хувьд заас өнөөдөрөөс шинэхэн номын дээжтэйгээр бас студиуд манд хүрэлцэн ирсэн байна. За номынхоо өмнө ерөөхдөө бага насны номтой ер нь холбогдсон түүх, за ер нь ном ер нь сонирхох болсон түүхээс ер нь үзэгч түмэндээ хуваалцаж эхний ярилцлага эхлэе гэж бодлаа. За баярлалаа. Сонирхолтой асуулт байна. Би одоо энэ багаас их номтой нөхрөлсөн. Тэгээ 3 дугаар ангид байхдаа би тэр үеч ном ховор ерөөсөө тэгээ номын тасаг гэнийг би одоо хөдөө Аранган аймгийн Өвгийн нуур сумд төрсэн. Өвгийн нуурын баг сургуульд 3 дугаар ангид суралцсан. Тэгээ намайг 3 дугаар ангид байхдаа номын дэлгүүрт нэг гаргуу хүүхэн гэж үлгэрийн ном ирээд. Тэгээд одоо ээж авч өгчээсэн. Тэгээд тэр номыг уншаад би одоо маш их ном гэдэг чинь маш их гоё юм байдаг маань гэж одоо анхны тийм гоё сэтгэл тэндээс төрсэн. Тэгээд би одоо тэр номоо ингээ байн уншдаг. Одоо нөгөө гаргуу бас хүүхнийг өрөвдөөд одоо орондоо уйлдаг. Тэгээд ахаад одоо уншсан мөртлөө ахаа уншмаар санагдаад тэгээд одоо гэрийн даалгавар хийн тэ гэрийн даалгавар хийхдээ одоо ээж даалгавраа хийхгүй одоо номоо бойлгонгүй би ингээд кичээлийнхаа номны завсар ингээд нөгөө үлгэрийн номоо хийгээд тэг ингээд давхар уншдаг байхгүй ээж болох нөгөө даалгавар хийж нэж бодоо тийм тэгжэл одоо анх ном нэгт дурлж орсон та. Тэгээд тэр үед чинь одоо таадлан гар утас телевизэр одоо янз бүрийн юм тэ сатаруулах юм байхгүй учраас ерэн ном л олдвол тэгээд ном уншиж номтой нөхрөлж ингээд явсаар байгаа л одоо үди хүрлээ тэ номоо салаагүй л юм одоо болтол. Тэгэлгүй ах уу ном зохион зохиол бичин гэдэг бол маш агуу ажил байдаг тийм ээ. За ер нь таны хувьд ер нь номтой бол бага наснаасаа 3 дахь ангиасаа эхлүүлээд ер нь хөрлөж эхэлсэн юм байна. Ер нь яагаад ер нь ном бичих болсон юм? За 2020 оноос эхэлж бас хамгийн эхний номоо бичсэн байсан тийм ээ. Тэр талаар бас хуваалцвал. Би 2020 онд одоо энэ Хөгтөлбөртийн номын тэмдэглэлгээд ийм ном 2020 онд гаргаж ирсэн. Би ном бич ер нь ном уншаа тэгээ тэмдэглэл юмдэл янз бүрийн хөдөлдөг байсан л да. Тэгээд Facebook-т одоо энэ номын групп үүд бий болоод одоо номон дурлагчдын групп гэж одоо анх Facebook-ийн тийм ном сонирхолтой хүмүүсийг нэгтгэсэн групп байсан. А тэр нь би 2014 оноос одоо уншсан номынхаа ингээд тэмдэглэлийг оруулж эхэлсэн. Нэг сонирхол бүхэн хүмүүс нэгдсэн учраас. Тэгээд номын тэмдэглэлийн маань одоо тэр Европын гишүүд маань тийм ном сонирхогчд маань их таашаагаад их дуртай болоод ингээд тэмдэглэл бичээжээ. Тэмдэглэлийг чинь хүлээж чинь ингээд эндээс хурам зориг аваад ингээд би одоо уншсан ном болгоныхоо ингээд тэмдэглэлийг бичиж ингээд тэр групп оруулдаг байсан. Ингээ явсаар байгаа нөгөө хүн нэг мэдээд би орой 200 гаруй номын тэмдэглэл бичсэн байсан. Тэгээс үлдээ нэг ном сонирхдаг хүмүүсээс номын тэмдэглэл ингээд гоё ном болгож гаргавал хэрэгтэй, олон хүнд хэрэгтэй байна аа, тий. Одоо захим юм гэдэг чинь ингээд нэг өдөр галч ирээ, нэг өдөр олдохгүй алга болдог. Ингээд ном болгоо хэвлүүлчихээс их олон хүнд хэрэгтэй байна гэж ингээд хүсэл тавьсны дагуу гэх юм уу. Тэг анхныхаа номыг 2020 онд ингээд Хөгтөлбөртийн номын тэмдэглэл хэлтэгээр хэвлүүлж ирсэн. Тэг ингээд анхны ном маань одоо хүмүүст их сайхан хүрээд одоо уншигчд нам сонирхогчд өндөр одоо сэтгэл хангалуун хүлээж аваад тэгээд одоо 2 дугаар дептэр гэж гаргаачаа гэсэн бас нэг тийм хүсэлттэй хүмүүсийн хүсэлт. Тэгээд би яхаа өөрөө ингээд тэмдэглэлээ бас завсарлаагүй биччихээсэн учраас. Тэгээд анхныхаа номонд бол би энэ номонд бол яг дэлхийн сонгодог болон одоо Монголын тэ 20 дугаар зууны сонгодог одоо шилдэг ийм 83 зохиол багтаас ийм номын тэмдэглэл. Одоо тэгээд зарим талаараа судалгаа шүүмжиж байгаа. Ян зүрийн байдлаар бичсэн. Тэгээд 2022 онд би энэ Хөгтөлбөртийн номын тэмдэглэгч 2 гэж ном гаргасан. Тэгээд энэ бол одоо зөвөр миний бодлоор бол энэ нэгдүгээр дептрээс арай нэг шат тахиулж тэ. Арай бас нэг судлаачийн төвшөнд бичиж гэсэн тийм зорилго тавьсан. Тэгээд би бас тэр зорилготой хүрсэн байх гэж бодож байна. Тэгээд би ер нь багасаа ингэж шүлэг сонирхдог. Би бол 6 дугаар ангиас эхлээл одоо ер нь шүлэг тэгээ богино үглэг мөглэг бичижсэн тухай. Яг тэргээр ингээд яг тууштай яваагүй. Яг утга зохиолын мэрэгжил эзэмшээгүй. Учираас зүгээр ингээд одоо амьдралын тэгээ нөхцөл байдлыг шалтгаалаад тэрийг нэг тэгсгийгэ орхицсан. Тэгээ би ингээд сүүлүүгээ номын тэмдэглэл бичснээс хойш ингээд шүлэг мүлэг бичээд ингээд фэйсбүүк дээр өөрийнхөө одоо фэйсбүүк дээр тавиа. Тэгээ хүмүүс бас шүлэг мүлэгт мэн бас гоё бас таашаалтай андаад гоё шүлэг байна. Би гол дүр нь богино одоо 3 мөрт. Тийм хайку маягийн эсвэл 4 мөрт, 5 мөрт. Тэгэл 8 нот их урт шүлгүүлэрээс бичиж чаддгүй. Тэгээд хүмүүс их сонирхоод ном болгоо гаргуул зүгээр байх харин би бас
Тэр хөрөөсөө би уншигчдийн урмаар хөглөгдөж байгаа юм шүү дээ. Тэгээд 2023 онд одоо үр дүүсэн шоу гэж юм шүлгийн төвөр гаргасан. Тэгээд энэ номын гавц дизайныг тэгээд номын ерөнхий редактороор одоо Америкт ажиллаж амьдарч байгаа миний одоо найз Голомт Мөхтөр гээд одоо минийчлийн зураач яруу найрагч тийм залуу байдаг. Тэгээд тэр залуу одоо миний энэ шүлгийн номын гавц дизайныг хийж редактороор ажиллаж ингэж битээр танилцаа. Тэгээд одоо энэ шинэ гарсан эцсгүүд ах уу. Тэгээд энэ бүтээл дээр минь одоо Мөхтөр бас гавцны дизайны энэ ч өөр одоо мэрэгжлийн зураач. Тэгээд одоо энэ өнгөрсөн 100 хавар илүү дэлхийн одоо авраг шалгуулах шог зураачдын тэмцээнд хурдан шог зураачдын тэмцээнд одоо төрүүлсэн. Тэгээд Монголоос анх удаагаа одоо тэмцээнд оролцож төрүүлсэн. Тэгээд одоо Холливуудын Universal Studios-д кино зураачаар ажиллаж байсан. Өөрөө одоо Номхон талаа өн дээр 15 жил нөхөрсөг шог зураг зурсаад мэрэгжлийн зураач нэр одоо найзаараа ингээд ийм сайхан хавц дизайн хийлгээд тэгээд дээрээс нь давхарын уран сайхны редактороор ажилласан. Тий, тэр юм маань одоо өөрөө бас тэндээ ажил алавтай гэвч одоо ингээд хоёлаа одоо онлайнаар холбогдоод одоо тэр найз минь одоо дэрс өнцөг дэлхийн нэвтгэ хосном гаргасан юм. Дэлхийн нэвт гэдэг нь одоо яруу найргийн ном нэгэн жил. Тэгээд одоо ёстой нэг хоёлаа Америк Монголоос дэлхийн нэвт үзэлцээр байгаад ямар ч байсан нэг ийм сайхан бүтээл ярд гарсан та одоо маш их баяртай байна. Тэгээд энэ ташрамд зураач яруу найрагч Америкт ажиллаж амьдарч байгаа Голомт Мөхнө төр найздаа маш их баярлаа гэж одоо хамгийн дөрөнд хэлмээр байна. Ягаад энэ номыг одоо бүтээхэд гар бие оролцож одоо хамтран зүтгэсэн ийм татан нөхөр нь болохоор нөхөртэй амьдарчсэн тийм мэд твшил яг ч. Тэгэлгүй ах уу номын бас утга агуулгыг бичих цаага одоо үзэгчдэд одоо уншигчдэд маш сонирхолтой байдлаар хүргэхийн тулд одоо бас номны хавтас гадар бас маш их одоо их зүйлийг өгүүлдэг шүү дээ тийм номынхаа тухай утга агуулга. Номын агуулгыг юу илэрхийлэн шүү дээ хавтас гэдэг бол тийм. Тэгэлгүй ах уу нэг юм сонирхож асуухад хөх толботын төмөр очир гэж бас нэрэдэд байж тээ тийм. Ер нь ягаад хөх толботын ер нь төмөр очир гэд ер нь хөх толбот гэдэг нэрийг өвлөн авсан юм бол энэ талаар бас үзэгчдэд маш сонирхолтой болоо гэж үзэж байна. Зөв зөв. Би яг ингээд фэйсбүүкэн дээр анх нэгдэх үед би Солонгост бас ажиллаж амьдарч байсан. Тэгээ надтай зүг байдаг хоёр залуу ингээд фэйс тэр чинь дөнгөж фэйсбүүк анх эхэлж байсан. Би бол одоо тэр минийг сайн мэдэхгүй. Тэгээ ахта нэг фэйсбүүк хаяг нээж өгөө гэхээр нь за тэгдэг. Таны фэйсбүүк хаягийг юу гэж нэрлэх вэ гэхээр нь. Угүй нэрээрээ нэрлэж болохгүй мө гэсэн чиггүй. Фэйсбүүк хамаагүй гэдэг. Өөрийнхөө сонирхсан юмар нэрлэдэг гэхээр нь би одоо бас хүний газар ажиллаж амьдарч байсан тухай үед бас гэр орон тэ нутаг бас Монгол их орноо санан. Тэгээд бид нар ч одоо хөх толботой Монгол хүмүүс гэж бидний одоо бахархал байдаг учраас за яг ахыхаа юу хөх толботой гэж нэрлэлчих гээд фэйсбүүкийг. Тэгээ анх ихлэ дараа нэг номын тэмдэглэл үчээ номын группүүд дээр тавиад ихэлсэн чинь хүмүүс чи бас нэг цаад хүний мэдэх гээд шүү хөх толботой гээд одоо нэг тийм морьтой эртний тийм хүн нүг нэг юм цагаан шонхор ингээд юу гар дээр суулгац яваа тийм зураг мөрөгтэй байхгүй. Тэгэхээр цаад хүн нь одоо ямар хүн байна ингээд дандаа номын тухай бичээд идэгин эсвэл одоо их тийм өндөр настай хүн байна мэн гэсэн тийм төсөөл байгаад байгаа байхгүй. Ингээд дандаа ингээд номын тухай бичээд тэгээ би одоо ер нь нэгэнт одоо өөр ингээд тэмдэглэл тэмдэглэл олон томд өргөж байгаа юм чинь тэгээ нэртэй устдага зурагтай өргөтэй байх зү юм аа гэд. Тэгээ хөх толгот гэдэг дээрээ өөрөө ингээд нэрийг оруулаад хөх толгот төмөр очир дээд төмөр очир гэд. Тэгээ яагаад гэвэл энэ нэрийг одоо ингээд хөх толгот тийч одоо өөрөөсөө салгаж болохгүй болчихж байгаа байхгүй. Нөгөө нэг ном уншигч чинь ном сонирхогчд мань өөрөөсөө хөх толгот гэж яддаг тийм. Одоо ч гэсэн ингээд баг энэ манай уран зохиолын өрөөнийхэн уншигчд энэ төр баг миний бүтнээрээр дуудахгүй шүү дээ. Хөхөөл гэн хөхөө толготой энэ төр гэдэг тийм. Тэгээ надад энэ их гоё ингээд өөр юм гэсэн тийм уран зохиолын нэртэй болчихж байгаа л гэсэн үг тийм. Овгладаг шүү дээ тийм. Овгладаг тийм. Тэглэгээ ахав. За эцэггүй тохоо номын тал дээр бас хоёр тууж бас маш олон өгүүлэлтээс бүрцэн гэж ярьжсэн тийм ээ. Ерөнхийдөө бол энэ номыг ер нь бичихсэд л санаа ер нь хаанаас төрсэн юм бэлээ. Бас хамгийн анхны одоо тууж өгүүлэл гэдгээрээ сонцлогтой шүү дээ. Би одоо 2022 онд тэгээ хөгжлийн талбарын номын тэмдэглэл 2 гаргасны дараа ер нь нэг өөрөө нэг зохиол оролдож үзье гэсэн над бодол байсан. Гэхдээ яг өөртөө сайн итгэхгүй байгаа байхгүй тий. Зохиол гэд зохиолч хүн гэдэг нь бас тусгай боловсрол мэдлэг эзэмшсэн, тэгээд онол арга зүйн заалгасан тийм л хүмүүс ч байх гэсэн. Тийм өөрт нэг тийм юу байгаад идэг. А гэхдээ ингээд янз бүрийн ингээд эхийн одоо сонгодог гадаад тод янз бүрийн ингээд зохиол уншиж үзэхээр нэг гоё юм бичмээр санагдаад байдаг. Зохиолч хүн гэдэг чинь ямар ч гоё юм бэ гэсэн тийм нэг дотор өөрт гоё хүний бодлыг бодсон. Би тэгээд 2017 онд одоо Түүхэн сэдвэрт өгүүлгийн уралдаан гэж болсон юм. Зохиолч ойд байхын нэрмжтэй. Манжи үед дарлагдсан монгол хүмүүсийн тухай. А тэнд би одоо Тэнгэр тайсан бүр гэдэг галдан бошиг тааны одоо эцсийн мөчийн тухай өгүүлэл өчээд. Тэр маань тухай үед нөгөө үгийн таа язгаар та. Тэгээд 5 дугаар хайранд ороод.
Тэгээ би их урамтэр. Тэгээ тэр өгүүлгээн тавьсан чи хүмүүс их дэмжээ. Чи юу н бичиж чадах юм байна гэд. Тэгээ тэрнээс хойш нэг хичээж оролцсон ч үдэгж явсаар байгаад энэ номонд орсон хоёр тууж болоо 13 өгүүлгийг би ер нь хавар 3 сараас бичиж хэлсэн. Тэгээ ерөнхийдөө аль байм нэг тохироо бүрдэх гэж нэг юм байдаг юм байна гэж бодсон. Би одоо энэ Пүрхүүгийн Батвыг гэд бид нар момоо огш гэдэг. Батвыгийн огшийн дугууланд явж би одоо уран зохиол яаж бичих вэ гэсэн тийм анхны мэдэгтүүн онол арга зүг заалгасан. Тийм учраас би өөртөө багштай баярлж өгдөг. Багш минь одоо надад бас их сайхан ханддаг, их урам хайрладаг байсан. За миний төмөр очир уг нь одоо бид нар чинь үеийн надаас дүү хүн л дээ. Тэгээ миний шавьбал одоо ямар ч байсан чи их сайхан ингээд шүүмж бичиж яа, эн чи их зөв. Тэгээ бас чамд одоо ингээд бас уран зохиол бичих авьяас байна. Ягаад гэвэл нэг гоо дугууланд байхад бид нэр ингээд богн үгүүлэг мүгүүлэг бичүүлдэг байсан. Тэгээ тэр дотроос анзаараад за чи сайхан юм аа хөгжүүлээд залхуурч болохгүй юм хийн шүү гэд. Тэв би бас багшийнхаа захиасыг бодоод ямар ч юм нэг юм бичээ да, нэг тууж бичээ да гэд. Тэгээд одоо 2 жилийн өмнө хөгцөцгийн зүн гэж одоо тууж ингээд дотроо ингээд өсөөлөө. Би одоо өгөө нуурын хөвөнд амьдарч байсан хүн учраас тэр нутгаар усаа оруулаад нэг гоё юм зохиол бичээ хайр. Тэгээд залуу хүн болгон хайр сэтгэлтэй учирдаг ингээд өөр тохиолдсон бас явдал муудлаас уран сэтгэмжээр баяжуулаад зохиол бичээ гэд. 2 жилийн өмнө би хөгцөцгийн зүн гэж нэрийг тавиад дөнгөж ихний нүрийн л бичсэн. Нэг нүр бичээл дөнгөж эхэллийн л гэсэн. Хөг тугалтай бүсгүйгээ эхэлдэг. Яг эхэллийн бишээ тэгэл яг хүн гацаж эхэлдэг юм билээ. Ингээ цаашаа одоо юу бичих вүлээ? Яаж өргөжлүүлэх вүлээ гэх. Тэгэл орхицсан байсан. Аха. Тэгэл ингээд орхицсан яваад байсан. Тэгээ би нэг өөрөө би бас нэг юм шинжлэх ухаан тэ энэ бас философ энэ янз бүрийн ном ашиг туртаа. Тэгээ тэр дундаас би нэг одоо энэ квант физиктэй холбоотой ийм нэг сонирхолтой зохиол бичих юмсан гэсэн над ер нь тийм сэтэл байгаад ирсэн. Тэгээд одоо энэ номноос бол эцгүү дохуу гэж өгүүлэг нь яг хамгийн анх бүрнээр нь бичсэн юм би. Тий. Тэгээд ерөөсөө тэр урам зоригоор яваад тэгээд би энэ Стивен Кинг гэж одоо тийм амьсгийн зохиолын ангад этгээд алдартай сонгодог зохиолч бичгүн тухай гэдэг одоо такта паблишингаас гаргасан. Тэр номыг би ингээ уншаа сууж байсан чи ерөөсөө ингээ бодоод би одоо хизээ нэгэн цагт бичнээг үл тэр хизээж бичгдэхгүй ингээ тий. Миний оюун санаанд л ингээ үлдээд баягвал мартагддгийм байна. Ямар ч байсан хүн бодож явамаа эхлүүлэхдээ үүлэл санаагаа цаасан дээр буулгах юм да. Эндээ ингээд өдөр өрөвт цсэн нөгөө хүмүүс маань ингээд аривжаад үржээд ингээд гоё том цохол босгож болдго юм байна гэж. Би тэр бас намнаас урам аваад тэгээ шууд биччих хэлсэн. Тэгэл анх хамгийн түрүү би эцэсгүй тахгүй үүлгээ. Эн чинь одоо номын хуудасар бол 30 уу зүгэлэг байгаа байхгүй. Бас том үүлэлэг тий. Бараг баг хэмжээний туужин хэмжээнд очихоор. Тэгээ энийг би бич дуусаа тэгээд над одоо их урам төрсэн. Би өрөөс ингээ бичиж болох юм байна гэдэг. Тэгээд би мөг төр найзтай үзүүлсэн чи ойх гоё өгүүлэлэг байна. Гэт ингээд би дараа нь хөгжцгийн зам туужаа нэг мэсэн бичээл. Тэгэл одоо өгүүлэлэг туужудаа ингээл дунд нь бичээл явсан та. Тэглээ ахав. За ерөнхийдөө л маш бага одоо наснаас ахуулаад ном номтой хөглөж ирсэн штэ тийм. Ер нь одоогийн байдлаар уурын сандны ер нь хид ер нь ал хид орчин ном уншсан гэж ер нь тооцоол байна. Ер нь номын сан битүүд номоор аа ер нь яг тийм би багасаа ном цогдуулсан тэгээд ном ихтэй л та манах. Ном ихтэй. Тэгээд би үл одоо яг тид ид гэж ер нь баримжаа болоод хэлж мэдэхгүй байна. Зүгээр яг бичсэн номын тэмдэг илүүл 300 орчин байгаа юм. Тийм тэгэхээр баг тэрийг нэг 10-аар үржүүлэх юм уу тий? Тэгсэн нам болгонд одоо чинь одоо баг залуудаа уншсан би чинь 2014 оноос тэмдэглэл бичсэн тий 83 оноос ном уншсан гэдэг чинь тэр хооронд чинь 83 тэгээ 93 гэдэг чинь 2013 гэхээр 20 жилийн хугацаа өнгөрч штэ тий тэр хугацаанд бол мэдээж маш их ном уншсан байж таарна аа тэгээ яг ингээд доктортой бичсэн нь болохоор 14 оноос л одоо өдний хүртэл одоо ингээд ямар ч сүүлийн одоо энэ хөөрөл зохиол бичснээс хойш нэг номын тэмдэглэл мэдгэл хийсэн яг эндээ ингээд анхаараа тэгээд Тэгвэл яг тоолж үл үзээгүй. Зүгээр тэмдэглэл бол багцаагаар бол нэг 300 орчим байдгийг. Тэгээ би яг хүн шил цонгоол энэ номонд оруулж байгаа. Тэ тэмдэглэл болгоны чад ингээ оруулах бас боломж байгаа. Тэгэлгүй яг хаа. Тэмдэглэлээс ахуулаад за маш том одоо тууж өгүүлэг хүртэл бичнэ гэдэг бол маш гайхалтай зүйл шүү дээ. Тэ мэ. За номынхаа талаар бас ярил та тэ. Шинэхэн номыг одоо студид маань хүрэлцэн ирсэн байна. Ер нь номын одоо 2 тууж 13 өгүүлгийн талаар ер нь эхний тууж, хоёр туужийнхаа талаар бас илэрүүлж ярил. А тийм. Би одоо хөгцөцгийн зүн гэж тууж би анх бичсэн гэж ярьсан тий. Тэгээд би энэ хөгцөцгийн зүн гэж туужаараа номоо нэрлэх гэснад бодол байсан. Тэгээд би мөхтөр найзаас асуусан юм. За найз нэг ийм хоёр нэр сонгох гээд байна. Эцэггүй тохоо хөгцөцгийн зүн. Чамд аль нь зүгээр санагдаж байна гэдэг. За манай найз болохоор өөрөө
бас ингээд яруу найрагчтай нийтлэгч, зураач, ая зохиогч их олон талаа байсан мэдрэмжтэй юм учраас би одоо манай хүн л нэг яг голын болж хилэндэ гэж бодсон чинь. За миний хувьд манай хүн чинь төстөөс гээд хилчдэг байхгүй. За миний хувьд хөгцөцгийн зөнг гэдэг чинь нэг тийм яруу найргийн номын нэр шиг санагдчихэйн. За эцгүүд хооч яриннаас та нэг төстөөс жинхэнэ одоо ер хүний нэг хэлэх үг байна тач гэдэг юм үү те. Надад бол эцгүүд тохон таалагдчихэйн чи өөрөө мэдгэсэн. Тэр би тэгээ шууд номын нэрс. Ягаад гэвэл эцгүүд тох бол анх энэ номд орох үгүйлгийг анх бүтнээр нь бичсэн учраас. Тэгээ ерөнхийдөө би номын агуулгыг илэрхийлж байгаа болов уу гэж бодож байна. Хөгцөцгийн зүн тууж мань одоо яг яг үйл явд нь бол манай аагийн урт өрнж байгаа үйл явдлаар би бичсэн. Тэгээд Оромгийн хийд мэдгээд яг би яг Өгийн нуур гэж нуура яг тэг бичээгүй гэсэн Баян нуур гэдэг одоо жишээ нь Өгийн нуур хажууд тийм гой загас өвждөг. Загасны үржил хаврахлаа үржил болдог тийм намар загас цугладаг тийм гой зэрэгс мэгстэй шууд цугладаг нуур байдаг. Яг тэр нуурыг аваад одоо тэр нуурын эрэг дээр байгаа одоо нэг өсвөр яг одоо 19-тэй 20 үрж байгаа залуу тийм ингээ хоёр бүсгүүтэй одоо учирж байгаа тухай. Тийм нэг сонирхолтой адил явдалтай тийм хүний би ерөнхийд энд бас нэг хүний тэг хайрлд дурсан хүний дотоод сэтгэл ямар байх юм тийм эмэгтэй хүнийх ямар байх эрэгтэй хүнийх ямар байх гэдэг талаас нь сэтгэл зүйн талаас нь бас нэг жоохон бичиж гэж оролдсон. Тэг мэдээж ном бичгээд одоо бас энэ би энэ зөвлөгөө өгсөн тэг уран бүтээлчдийг бас дуртахгүй болохгүй гэж бодчих. Би хамгийн анх хөгжцгийн зүүн тууж одоо Түм бэрийн бомбрид нэгэд одоо бас том бүрэн цохилын том төлөөлөгч байна. Тэр ахта би анх үзүүлж ирсэн. Яг бүрэн гүйцэд биш ерөнхийдөө бичсэн гэхдээ нэмээгүй байсан. Тэгээд бумаах мөн үзээд одоо их цохомжийн их гоё юм байна. Байгалийн төрөл нь их сайхан юм байна. Тэгээд ур чадвар чих сайн байна. Тэгтээ миний дүү бас дутуу байна аа. Тэ? Одоо дөрүүдийн диалог юм уу дөрүүдийн дотоод хөөрнөл тэр юм чи ингээд алга байна дутуу байна. Энийг ингээд нэмээ гэд. Тэгээд би бас бумаахыг хайсны дугаас цохолоо зассан. Энэ бол харьцагчийн сэдвтэй. За алдагдсан юутэн болохоор одоо ойрдын их шүтэн алтан зуу шүтэн алтан зуу бурхан гэж байдаг. Одоо 3 удаа алдагдсан түүхтэй. Тэгээ 37 оны хэлмэдүүлэлт дээр хамгийн сүүлд алдагдтаад нэг орсрохгүй алгавсан. За энэ шүтэний тухай алтан зуугийн донирүүдийн хүчлэгэд одоо тийм түүхийг сурулж байдаг. Одоо ингээм ном болоо хэвлэгдсэн. Тэгээ би тэр номыг уншиж яагаад ерөөсөө их гоё сонирхолтой үйл явдлууд тэр алтан зуу шүтэнтэй холбогдсон үйл явдлууд байх учраас тэндээс би сэтгэвлээд тэгээд юм түүхэн тууж, түүхчсэн тууж бичиж гэж бодсон. Тэгээд одоо энэ туужаа би бичээд одоо баг нэг 25 нүүр орчим бичсэн байлгүй та. Тэгээд одоо мандирахтай үзүүлсэн. Одоо зураач, зохиолч, тэгээд саялын гоё зүтгэлт одоо манай юу түүхэн зохиол юм бол одоо загалмаас эцэг гэж хэлж болно. Ингээд анаас хаш тэгээд одоо 21 өрг юугаараа саран зэв гэж одоо зохиолуудаараа одоо хөшөө усгсан юм шүү дээ. Тэгээд үлгэр загвар болгосон. Тэгээд би нэг мандирах бүтээр их дотно байдаг. Мандирахтай үзүүлсэн. Тэгээ мандирах маань одоо яг тустаас за түүхэн цохол ийм юм алдаад тогтол байна гэдэг бүгдийн над ингээ цаасан дээр бичээд ингээ дугаарлаад тэгээ тэнд одоо нэг тим үг байна энэ ямар учиртай үг юм энд ингээ буруу байна те жишээ нь одоо галдан башигтан одоо орчин үеийн ингээ судлаачд яриагаар ярьж ингээч болохгүй те тэр эртний өгүүлбэрт нойрдуулах хэрэгтэй гих мэтэр ингээ маш гоё зөвлөгөө өгөөд тэгээ мандирахын дагуу бас энэ түүхэн дуужаа ингээ засаж яаж бичсэн. Тэгээд өгүүлгүүдэн болохоор би одоо соёлын бүрмэсэр ингээд одоо бас манай хүрээний цохиолын бас л манлаад нэг том цохиолч нэг сайхан монгол ахуйтай сайхан цэцтэй өвчтдик монгол ахуй те ур чадвартай өгүүлгүүдэ бүрмэсэр найздаа үзүүлсэн. А найзмд ер нь бол болж гинэ болж нэг урам өгсөн. Болон болон нөхөө. За энийг л ингмээрэн трийг л тэгмээрэн гэдээ бас нэг сайхан ингээд үнтэй зөвлөгөө өгөөд над. Тэ ингээд бас дэмжээд тэгээ бас найзынхаа дагуу ингээд бас цохиолоо яасан. Тэгээд цохиолч одоо ойд байх та бас үзүүлсэн эцгүүд хугаа үзүүлсэн. Тэгээд ойд байх бол оо эн чи ерөөсөө л чи ерөөсөө кино зохиол бичсэн байж тээ миний дөө. Тэгээд их урам мөгжөөс ямар гоё юм бэ. Миний дөө юм биш. Ерөөсөө бэлэн кино зохиол байж тээ. Гэхдээ тэгээд над ингээм өмнө хөө гүйж байгаа. Ингээд ийм сайхан том том одоо Монголын хөрнөл зохиолыг төлөөлж яваа те. Тодорхойлж яваа. Энэ цаг үедээ бас өндөрт оргилд нь яваа ийм сайхан том том зохиолч үнэтэй зөвлөгөөгөө сэтгэл харамгүй өгч намайг дэмжсэний үрээр өнөөдөр одоо энэ ном маань ингээд өнөөдрөөс эхлээд одоо ингээд интернет ма дэлгүүрүүдээр худалдаалагдж байгаа бас үргэлтэй худалдаалагдж байгаа. За ийм түүхтэй маа. Тэгээд би одоо энэ зөвлөгөө өгсөн надад одоо ингээд дэмжлэг үзүүлсэн уран бүтээлчд одоо сайхан сэтгэл хүмүүстэй энэ тасрамд бас баяр үргэж талархал төвшүүлээ гэж бодчих. Тэгэлгүй хав. Нэг туужаар л яг бүтэн ном бүтдэг штэ тий. Таны хувьд болохоор бүхэлдээ 2 тууж 13 өгүүлэг гэж ярьж байна. За ер нь ал номын тухайд одоо хүмүүсийн юм уншсан сэтгэл ч юм уу тий сонсоход ер нь ал
хязгааргүй зэрэгэлдээ ертөнцийн талаар бас энэ номонд өгүүлж байна. Маш сонирхолтой байна гэж ярьж ирсэн. Ер нь зэрэгэлдээ ертөнцийн талаар ер нь яаж ямархо байдлаар өгүүлдэг юм болоо? Яг би нэцгүү тохоо гэж өгүүлэхтэй бол одоо зэрэгцээ ертөнцийн талаар энэ өгүүлэхийг зорьсон. Тэ? Одоо энэ квант физикийн тухай би ер нь квант физикийн тухай бас их сонирхдаг. Тэгээ одоо энэ Эрдэнугаан чанад нууцын Монгол орн гэдэг одоо тэгээ супер нэгдлийн онолыг нээсэн гэж одоо тунхагласан юм шүү дээ тэгээ Монголд. Дэлхий би одоо нээлт хийлээ гэж одоо тэгээд тэр хүний би тэр чанад нууцын орн гэдэг номыг уншихаар тэр чинь бол шинжлэх ухааны төвхийн ийм эсэнээс бүтсэн ном. Тэгээ уншихад их сонирхолтой. Тэгээ би тэр номыг уншиж байхад тэрээс энэ шинжлэх ухаан шашин хоёр чинь тэгээ ялангуяа буддын шашин хоёр бол нэг юмний хоёр тал юм а тэг нэг зоосны хоёр тал юм а гэсэн бодол төрсэн. Байгаа байхгүй мөртлөө байгаа байгаа мөртлөө байхгүй гэсэн тийм нэг одоо оргу хоосноос бий болно эргээд оргу хоосноо шингэнэ гэсэн тийм буддын шашны тэг үзэл санаа байна. Гэтэл квант физик мөн бас тийм байдаг. Тэгэл энэ хоёрыг бол ер нь бас нэг цэг дээр огтлцож чинь гэж үзэж болохоор тэг би энэ миннээсээ сэтгвлээд тэгээ зохиолын одоо зохиол бичгэж байгаа сайн гэж залуу одоо тэр судлаач чан гэж эрдэмтэн өвгөнтэй хоёлоо шинжлэх ухаан болон философи маргаа өргөнүүлж байгаа. Энэ хорвоод ер нь зөв тогтол гэж хорвоог энэ юу захирж байна те? Бурхан захирж гинүү? Ямар нэгэн зөв тогтол байна уу? Хэрвээ тэр зөв тогтлыг нээвэл дараа нь юу болох вэ гэсэн тийм асуудлыг хөндөж байгаа хоёул. Ямар ба юм чинь учир шалтгаангүй юм гэж хорвоод байхгүй те? Бүгд ямар нэгэн цаанаа нэг учир шалтгаан байдаг. А явж явж байгаа тэр хамгийн цаадлахын учир шалтгааны эхлэл үүслийг болоод бүх юм нээчих юм бол ер нь юу болох вэ гэсэн агуулгаар л би зохиолоо бичсэн. Тэгээд уншсан хүмүүс одоо уншаад бас санс сэтгэлээ хэлэх байхаа гэж бодчих. Тэгэл яхав ханцуу зүрхийн одоо уучралтал ер нь ол уучрал тоглон урд өмнөний анхны одоо уучрал байдгаа гэж ярьдээ шүү дээ. Ер нь эцэсгүй тохуурах чинь аа гэдээ бас одоо сэтгэлдээр нь бичигдсэн гэсэн тийм ээ. Ер нь эцэс төгсгөлгүй тохуурахад ер нь алийн намыг үзэж одоо уншсны дараа тийм мэдрэмж төрөх болоо. Аа тэрийг л бас уншигчтал хэлэх байх та тийм. Тэгээ миний одоо яг үгээр хэлэхж байгаа санаа бол хүний амьдрал тийм хувь зээ гэдэг бол хизээч таашгүй байдаг. Тийм. Энэ бол их даажин тохуутай юм байдаг. Хүн одоо би одоо тэд наслан тийм юм тийм үнтэй суун тэдэг хөөхт гаргана энэ төр гэж яг төлөвлөж болно. Гэвч тэр чинь яг хүний тэр санснаар явах боломжгүй. Боломжгүй нь өөрөө тэр учир шалтгаан тэр цаана далд нуугдж байгаа. Тэрийг үл хизээч тайлж хөөж тийм учир зүгийг нь олж олох боломжгүй. Ягаад гэвэл энэ үл өөрөө хорвоо гэдэг үл тэгээ хүний амьдрал гэдэг үл тохуу эцсгүү даажин тохуу юм аа л гэсэн тийм санааг хэлэх гэж би бичсэн. Тэгэлгүй ахав. А эцэсгүү тохуу за маш олон тууж өгүүлхийг одоо тэсийн ада уншихыг бас миний зүгээс бол бас хүсэж байна. За хайр дурлал одоо бас тууж өгүүлхийг бас нэг дор одоо цогцлох учир шалтгаан бас юу вэ? Яг би бол одоо нэг анх хүрэл зохиолд ингээ хөл тавьж байгаа хүрэл зохиолын одоо хүлгийн дөрөн дээр мордож байгаа. Тэгээ хүлгийн нуруунд дээр мордож байгаа хүн. Тийм учраас би бас өөрийгөө сорьж үзье гэсэн бодол байсан. Над дээр нь те би аль төрлийг бичвэл надад зүгээр юм бэ? Би энэ аль төрөлд нь бас илүү өөрт одоо те ур чадвар илүү байх юм гэсэн үгднээс одоо хайр сэтгэлийн тууж бичлээ. Түүхчилсэн тууж бичлээ. Тэгээ түүхэн сэтгэв тууж бичлээ. За одоо тэгээ энэ гимт хэргийн түүх гэдэг одоо бас энэ гимт хэрэгтэй адал явдлын юм өгүүлэл бичлээ. А сэтгэл зүйн сорил гэдэг бас энэ сэтгэл зүйн триллер маягийн өгүүлэл. А энэ эцгүүд тохож гэсэн бас энэ гэдэг сэтгэл зүйн триллер маягийн өгүүлэл. А тэгээ бас нэг Монгол ахуйтай одоо дархан мэх Монгол моргэд бас юм Монгол ахуйтай өгүүлэл бичлээ. Тэгээд одоо улаан хашигтай байш ингээд бас юм адал явдалд өгүүлэлэг тэгээ нандин учрал гээд хайр сэтгэлийн сэтгэвтэй өгүүлэлэг гих мэтэр одоо би янз бүрийн сэтгвэр л бичиж үзье гэж бодсон. Тэгээд яг хөө миний одоо энэ анхны одоо уран зохиол тэгээ хүрнэл зохиол төл тавьж байгаа юм анхны уран бүтээл учраас би бас янз бүрийн сэтгвэр оролдож өөрийгөө дуршиж үзье тэгээ аль нь одоо надад илүү цааш бичгэд дөхөн байх нь гэдэг юм бас олж харъя тий уншигчдад яаж өнлөх нь гэсэн над тийм бодол байсан тий. Тэгэлгүй яг нууц шивэл ер нь ямар мэрэгчлэр ер нь эрдмийн зэрэг хамгаалсан бэ? За миний яг ойлгож байгаагаар болохоор яг одоо хоббигороо одоо бас ном бичиж байгаа юм шиг мэдрэмж төрж илэн л да. Би үл ер нь цэвэр хоббигороо ном бичиж байгаа юм л дээ. Тэг би өөрөө Улаанбаатар хотын 58 дугаар сургуульд Сүхбаатар дүүргийн 8 дугаар төгсөөд тэг барилгын техникумд 3 жил суралцсан.
яг л төгсөөгөө. Тэгэл одоо нэг зах зээл мэлгээ бужигнаад нэг юм сургуулаа төгсөх мантаа болоод очи 90 оны их үе болцсон. Тэгэл би хөдөө гараад одоо мал малсан, тэгээ загасчин болсон, 8-аас юм болсон. Тэгэл одоо янз бүрийн мөнгөж оролдож яваал үдийн хүрсэн. А энэ уран зохиолын боловсрал гэж юм мийг бол одоо ер бас ярих хэрэгтэй байна тий. Уран зохиол өөрөө уран зохиолоор дамжуулж хүмүүс бие дааж, номоор дамжуулж боловсрал олж авч болдог. Энэ тохиолдолд одоо тактай бүлшингийн одоо яруу найрагч орчуулагч Баясгалан биччихсэн. Тэгээ уран зохиолын боловсрал хэрэгтэй байна гэдэг. Би бол уран зохиолын боловсрал гэдэг имийг одоо яг өөрийнхөө хувьд бие дааж олж авсан гэж боддог. Тий. Тэгээ одоо миний энэ бичих одоо энэ чадвар бол энэ номын тэмдэглэлтэй, ном их уншсантай холбоотой. Намнаас хүн бол маш олон зүйлийг сурч авдаг. Тэгээ миний хамгийн түрүүнд сурч авсан зүйл бол одоо ингээд юм бичих чадвар, найруулах чадварыг л яг намнаас олж авч байгаа. Ингээд бичдэг юм байна. Тэгээ энэ үгүй ингээд ашигладаг юм байна гэдэг. Тэгэхээр яг одоо цэвэр миний хоббигоор бүтэж байгаа ном. Тэгээ энэ дашрамт хэлэхэд би түүхчлсэн туучдаа одоо өөлд аялахыг одоо ягаад гэвэл энд чинь нөгөө алтан зууг тойрсон тэр лам хуврах те галдан бошигт хаан энэ тэргээд өөлд хүмүүс байгаа учраас одоо тод усгээр тэмдэглэгдсэн өөлд аялгуу нас аль болох бас нэг үг оруулж те одоо тухайн цаг үед одоо ингээд үг монгол хэлвэл маш баялаг хэл штэ те олон аялагтаа тусмаа тэр чинь маш нэг юм монгол хэлгийн юм саглагар том мод байна. Тэгээд одоо өөлд зах чин бүрээд одоо хорчин гэдэг ингээд юу болгоноор угсаатан болгоноор ингээд аялагтаа өөр өөр хоорондоо тэр чинь монгол хэлийг бас агуу баялаг болгож байгаа тийм гоё чимэг энэ тэр модны хоолн саглагар мөчлөн би тэр аялагуд гэж боддог. Тийм учраас бас одоо ингээд дан тэг ингээд нэг ойр зургийн өдр тутмын хэлээр мүгээр бичээд байгаас гадна бас нэг ингээд мартагдсан хуучин үг гэдэг бол хуучирсан үг биш бидний мартсан үг гэж бас гоё үг байдаг. Тэг бид нэр хэрэглээг хэрэглэхгүй байгаа учраас тэг мартагдаад хуучин үгийн тоонд орж байгаа. А бид нэр хэрэглэх юм бол тэр үг мөн ялгаагүй тэг монгол хэл чинь нэг зүйлийг маш олон янзаар нэрлдэг дэлхийн одоо хамгийн баялаг хэл шүү дээ. Тийм учраас би энэ номонд бас аль болохоор хуучны үг гэлдхийг багтаахыг зорьсон юм бол. А ялангуяа энэ түүхчлсэн туучдын ер нь голдуу өвөл аялахын үг их бүтгүү оруулсан. За бурайд хүн ярьж байгаа бол бурайд арна. Дөрөвд хүн ярьж байгаа бол дөрөвд аялахаар нь тий. Өвөл төмөл өвөл аялахаар ярих ч юм уу. Игтээ хүн ч бас учир дутагдлаа. Ягаад гэвэл би одоо тий хэл соёлын судлаа шинжилээч бич. Би зүгээр сонирхох юм учраас өөрийнхөө мэдэх чадах хэмжээнд тэр үгнүүдийг олоод за энэ үгэнд энэ юунд энэ үгийг оруулъя гэсэн маягаар л тий зөвцөөс. Энэ цөөхөн минутанд бас сонсоход бас маш олон одоо судалгаа шинжилгээ маш олон туршлага одоо харагдаж байгаа нь бас мэдрэгдэж байна. А саяхан сүүлд үзэхэд бас YouTube дээр бас хоёр өгүүлгэнаас орсон байх шиг байна тийм ээ. Цаашлаад одоо энэ ном e-book ч юм уу тийм бас цахим хууд суудад юу нэг тавигдах холоо. А тавигдана. Би e-book-т одоо ингээд хоолоо уншуулах гэдэг өгцөн байгаа. Тэгээ эцгүй тохон ном бол бүтнээр e-book-т тавигдана. Тэгээ би энэ YouTube-д одоо Артуузаа өгүүлэг гэдэг Артуузаа гэдэг одоо өгүүлэг уншдаг гоё уншдаг залуу уяас олон дагагчтай. Тийм аа. Тэгээ би тэр дүндээ энэ номонд орсон улаан өшгтэй байшин. Шүн буус ингээ хоёр өгүүлэг уншуулсан. Тэгээ бас номонд багтаахгүй бас өгүүлгүүдээ бас уншуулсан санаатай бас нүдэн уурга өгүүлэг уншсан ингээ гурван өгүүлэг тавигдсан байгаа. Тэгээд одоо маш олон хүн сонсож илээ хандж байгаа юм байлээ. Тэгээ би бас баяртай байгаа. Яг нь би бас ном нь бас нилийн хүлээгдсэн байхгүй удсан. Амын бэр гарах 9 сард гарах хэрэгтэй байсан. Тэгээ жоохон бас редактор ажил мэл ингээ хоёлоо хол наан цаан тий. Нөгөө найз минь одоо ажил төрлөхтэй байгаа учраас ингээд хоёлоо бас яар цантраад явах уу гээд ингээл өөрийнх нь зөнгөр намын өөрөө одоо гарах тэгээ бүрэлдэн бий болох одоо гарах хугацаа өөрт нь байна. Тэгээ тэр хугацаанд л гарч байгаа болоо гэж бодож байгаа. Тэгэлгүй ахав шинэхэн номын дээжээр бас студид манд хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. За бидний ярилцах цаг энд хүрээд өндөрлөж байна. За манай өнөөдрийн зочноор Монголын зохиолч дээвлийн гишүүн зохиолч Дэмбрэл Жамцын төмөр очир оролцлоо. За ингээд үзэгч та бүхэн үргэлжлүүлэн UBS Telestegэ хамтагаараа.